Эрхэм хүндэт охид бүсгүйчүүдээ, өнөөдөр та бүхэндээ өндөр зэрэглэлийн уургийн маскаа танилцуулнаа. За, маш гоё загвар дизайнтай гарсан байгаа. За, доторх орц найрлага нь бол хэвээрээ. За, энэ дотор агуулагдсан одоо уураг нь бол хүний биед байдаг уураг байгаа. EGF, IGF, одоо өндөр зэрэглэлийн гурван төрлийн уураг багтсан байгаа. За, тэгэхээр энэхүү уургийн маскыг одоо арьсандаа тавьж хэрэглэснээр арьс маш сайн нөхөн төлждөг байгаа. За, энэ гайхалтай уургийн маскаа одоо өнөөдрөөс эхлээд худалдаанд гарч эхэллээ. За, тэгээд бас хамтарч ажиллах одоо байгууллагууд байх юм бол одоо холбогдоорой. За, амгаанд хамтарч ажиллахад бэлэн болсон байгаа шүү. За, дотроо 10 ширхэгтэй онгойлгоод үзүүлье. Маш гоё тансаг ягаан өнгөтэй, ягаан өнгөнд дуртай ийм дотроо 10 ширхэгтэй. За, тэгээд энэ нэг маскыг тавихад ампул, бүтэн ампул хэрэглэсэн юм шиг үр дүн авдаг байгаа. За, тэгэхээр яг энд бол 30 г уураг агуулагдсан байгаа. 30 тун уураг. 10 ppm, 10 ppm гээд нийт 30 тун уураг агуулагдсан байгаа. За, энэ одоо уургийн нэгдэл нь арьсны одоо яг элементэнд нөхөн төлжих процессын дохио өгдөг. Маш гайхалтай. Зөв нэг удаагийн маск тавиад вау, оо, Амгаа, чиний арьс ямар одоо тий энэ уургийн маск чи ямар гайхалтай юм бэ? Арьсыг чи ёстой нээрээ ингээд өглөө боссон чинь нүхжилт ингээд багассан байж штэ гэж бараг тэгж хэлдэг. Угаасаа тэгж босч ирдэг байхгүй, тийм гайхалтай маск байгаа. За, тэгэхээр 30 тун агуулагдсан уургийн маскыг та нэг удаа тавиад хэрэглээд үзээрэй. Үнэхээр гайхалтай. За, тэгээд хамтарч ажиллах одоо байгууллагууд байх юм бол холбогдоорой. Амгаа нь одоо хамтарч ажиллахад бэлэн болсон байгаа шүү. За, энийг ингээ харуулад байх юм. Дотроо 10 ширхэгтэй ийм уургийн маск байгаа. За, тэгээд нэг сарын хэрэглээ болдог. Нэг харьцаг нь нэг сарын хэрэглээ болдог. Тэгэхээр одоо ер нь маскны хувьд бол нэг удаагийн одоо өдөр болгон нэг удаа маск тавь гэж ярьдаг шүү дээ. А тэгэхгүйгээр 7 хоногт одоо хоёрхан маск тавих боломжтой гэсэн. 7 хоногийн хэрэглээ. Өндөр зэрэглэлийн уураг агуулагдсан учраас арьсанд нэг удаагийн тавилтанд гайхалтай үр дүн өгдөг маск байгаа. За, тэгээ доод байгаа утас руу холбогдоод маска захиалаад аваарай. За, үнэ нь болохоор бол 25 мянган вон буюу Монгол мөнгөөр болохоор 65 мянган төгрөгөөр.